Сайн байна уу гэлгүүтэй бичлэг. За байна уу. Өөрийгөө тал танилцуулаад өгөөч. За намайг Дорнодойг Баяуулсан яриад мөнх чиглэлийн бэлгүүтэй гээ. Харцал аваад энэ жил яад юм бэ? Яг ингээд тэр үедээ амар баярлахгүй 2-3 хонжоод баярлах уу? Гэхдээ яг тухайн үедээ бол ер нь сайхан огшгоод огшсон. Тэгээд ер нь хамгийн их огштой зүйл юу гэх юм бол натургаа ихтэл. За хүмүүстэй одоо өөрийнхөө ойр тойрны бас ингээд төрсөн нутагтаа ирэхэд хамгийн их тийм мэдрэж яг мэдрэх юм те. Тэр мэдрэмж нь үнэхээр одоо үгээр хэлэхгүй. Тийм гайхалтай мэдрэмж одоо. Тэгээд тайвшрах үе нь хизээ ингээд тайвшрах. Ер нь тэгээд нэг тайвшраад төрийн цол авцсны ард бол ер нь жоох өөртөө итгэж өгдөггүй юм лээ. Нэр яг ийм зүйл болоод байгаа юм шүү. Кино юм. Маргааш өглөө бас чирээд ингэрийгээ тэмдгийг хараад. За бас нэрээ бас сайхан ингэ. Зү энэ бол зүйл дүү гэдэг шиг юм байна тийм. Тэр хайр ээлийг бас ингэ сайхан зүйлдээ итгэж эхэлдэг юм. Дараагийн зорилго юу вэ? Одоо дараагийн зорилго бол одоо тийм энэ сайхан цолыг хамгаална. Тэгээд ер нь энэ сайхан цолоо баталж. За тэгээд ер нь дээш нь бас маа дорн тал нутлаас бас нэг төрийн наадын бас дөрөв үзүүл авах. Ер нь тийм том зорилготой л. Нас хэд вэ? Одоо би чинь нэг 32 дээ. Ер нь үндэсний бүхэн оргил үе чинь 35 байх уу? Ер нь ингээд доошо буух нэг цэг гэж байдаг л байх л та. Хэд орчин байх вэ? Хүн өөр л байх л та. Аваргуудынх бол за дундаж наслт нь 35. Тийм би. Тэ 35 нааш цаашаа нэг сайндаа 37 38 тий. Хэд хүртлээ барилдаа гэж бодож байна. Одоо тэгэл 36 болоо. Дараагийн барилсны дараа юу хийх вэ? Одоо тэгэл юу яаш. Дараагийнх нь бол одоо өхийнхөө хөгжлийн төлөө одоо нутаг орныхоо өхөө хөгжлийн төлөө ер нь илүү чиглэсэн зүйл хийх байх гэж бодож байна. Тэгвэл клуб байгуулна гэсэн үг үү? Тийм төлөвлөсөн юм бол яах. Тэгээ одоо анар заан манайх ч одоо дорны хөгжлөнд дэвжээ клубтэй шүү тий. дээ. Тэрэн дээр нэг анхаарах гэж бодож байна. Энэ маань угаасаа өргөжөөд тэгээ дараагийн бас залуу үед маань гарч ирээд. Тэгээд их сайхан. Одоо нөгөө уус тэр шиг болно шүү дээ. Том амбиц сайхан дэвжээд болчих واخа. Юу яа тийм бэ? Бүх рүү ороод ер нь за хүүхд тагтаа жаахан ингээл гоё ингээ барилдаад ер нь энийг баг амьдрал ч гэдэм үү ингэж шийдэн гэж хэдэн наснда шийдэх вэ? Би 11 онд. 11 онд хэдэн наснда шийдэх вэ? Өсгөл аймгийн алын эрдэнэ сумын хараа. За аймгийн арслан мөксөх. За маа чөлөөдөх. Миний одоо яг аавсгийг зааж бүхийг одоо зориг болгоно гэх юм те. За энэ бүхий спортч одоо ийм гайхалтай зүйл гэдэг. Энийг ингээд зорилгоо болгох юм бол бас ингэж одоо тийм сайхан амжилтанд хүрнэ гэдгийг тэр хүнээр одоо хамгийн 11 онд гэдэг чи одоо 14 жилийн өмнө. Тийм. Ер нь тэгээ бүх рүү ер нь нэгт орё даа гэл те. Тэрэн дээр ер нь эргэж усалдаг байна. Тийм 11 оноос хойш. Тэрнээс өмнө яг зүгээр барилдаж эхлээд юм ойлгохгүй л ингээд гоё спорт гэж явдаг хэдэн нас вэ? Борлоо л одоо юу гэдэг хүүхдийн маа Батэр огшч толгойд баяуул дэвжээг сумынхаа те. За 10 жилийн хүүхдүүд яадаг вүлээ. Нөгөө аймгийн ордоор тий. Юу нэг бүхий сэгцэндээ ингээ сайхан борлоод одоо дөнгөж бүхэд дурлж эхлэх суур гэдэг юм тий. Хэдэн наснда бүхий сэгцэнд очижсэн? Одоо чинь нэгдүгээр ингээ Өөх 1-2-ны бүхий сэгцэнд авдаг байсан юм тий. Хойч авдаг байсан. Одоо ч байсан. 1-2-ын авдаг юм тий. Анх орхлоор чи яг санаж нүг тэр өдрөө санаж нүг. Манай ээж л дагуулж чи. Одоо яг сайн санддаг шүү дээ. Ээж нь дагуулж чи нэг тэгэхээр чамаа бас найдвар байсан юм уу? Эсвэл спорт гэж бодоод яасан болоо? Үгүй яг манай өвч өөрөө барилдаг юм байна. Хин гэж юм бэ? Тэрний бадам маань гэж яг баяа бол төрсөн. За. Манай өвч. Тэгээд тэр хүнэл за намаа гаргад дижсэн гэсэн. За энэ манай одонд нэг бүх болоо тэгээ болсон тэгээд. За хин юу нэр авах юм. Сонирхол нь хэр хөтлөх юм байгаа юм. Би энэ харахад бол бүх байж магадгүй хүн байна гэх тийм л юм уу тухай тийм байна. Арай мариалаг байсан байгаа заа. Тэгээ жим минь ч гэдэг юм те. Тийм. Тэгэхээр л хөргшгөө тэгдэг байсан байж магадгүй. Тэгээд яг тэр хөвшин чинь өөрөө сумын ачин цалтай.
манай нагц нар ч бас сайхан сумын зам. Аа, Зарим за. үйлдэлсэн. За хинүүд байгаа. Одоо манай Гамбат гээ сайхан зам байна. Баян дундаа дөрүүлсэн өс одоо. Би баян дундаа. За. Манай өвөө чинь 14 5 хүртэл баяулд байж байгаа. Тэгээд тухайн үед нөгөө хэцүү цаг үед байж байгаа. За. Ээжрээ оглоо. За. Аавасаа. Тэгээд орлолоо үлцгээгээл хүмүүнд үзүүлсэн чи одоо газар чинь жоохон тохирохгүй байгаа шүү. За. Өгөөд үзээч. За. Тэгэл баян дундаа очоод За. тэндээ 90 зэнд хүрээд хүүхдүүд нь эхнэр аваад хүүхдүүд нь гараад одоо манай ээж нагцнаар гараад. Аа. Тийм л хөхтэй. Тийм байна. Ер нь бол тэгэл ээж талаасаа тагсан да. Хаагач дандаа сараа сумтай. Манай өвч сумын ачаа. тийм байна те. Тэгээ ямар ч байсан удамдаа ямар ч байсан тийм. Төрийн сараа ганцаар өчсөн. Өндөр хэдвэ? 81. 81 ер нь Дундаж шүү. дундаж юу? Жижигдэхгүй юм байна те. Жижигтэй орно гэж байна. Ерөөсөө Дундаж юм. Монгол хүний бүгчүүдийн дундаж юм байна те. Жин 125. жингээ нэмэх үү? Хасах юм уу? Яа гэм бэ? Үгүй. Энд энэ хэмжээндээ бат болж байна. За нэмэгдэл үсрээл 30 л. Тэрнээс дээш биш үү? Гэтэ энэ чи бүхэн нууц ч гэдэм үү? Одоо ер нь хамгийн давуу тал чи юу юм бэ? Тэгэл одоо төчнийг ерөнхийдөө нууц гэж юм байна шүү Тий. дээ. Энэ нь илүү хөдөлмөр гэж энэ илүү тууштай байгаас л Хөдөлмөр те. ерөөсөө цаана дандаа хөдөлмөр хичээл зүтгэл тэгээд одоо өөрийнх нь одоо хамгийн том юм чинь захлаа байна. Тий. Хамжид үзүүлж байгаа камерчдын тэр чигээрээ дандаа захлаа батсан. Юм сүүлийн 10 жил нэг ч удаа фильмийг ууж үзээгүй юм шиг те. Бараг уухгүй юу? Ер нь Уухгүй гэж яаж хизээ шийдэв? ер нь манай ээж аваа хэрэг. Тийм ер нь угаасаа уухгүй юм. цусна. Тийм байна. Нэг тийм юм байхгүй те. Тэр өглөө хэдэн цаг тасах вэ? Ер нь бүхэн өдөр нь яаж өнгөрдөг юм бэ? Бид нар ч одоо нөгөө Бэлтгэлтэй үедээ. Өглөө 7 чадвал 8-аас төвжиглээс өмнө гээд Зааланд очсон байхаа. зааланд очиж бэлтгэлээ хийсээр байгаа. Эхлээд ямар бэлтгэл хийх юм? Зүг Шууд очсон биз. Тий. Төвжлөөс өмнө зааланд орчвол тэгэл хүчний юм хийх үү? Одоо ч нөгөө За. бүгдийн дандаа нөгөө хосгож хийдэг. За. Хүчний бэлтгэлээ, хэмжээний бэлтгэлээ гэл нэг өдөр нь хүчний бэлтгэл, маргааш нь хэмжээний бэлтгэл, нөгөөдөө хүчний бэлтгэл. Тэгээд тэр нь дандаа системтэй. Тэгэл юу аваагүй очоод төмөр өгöd авахгүй шүү дээ. Тийм бай тээ. Багштай. За. Зөвлөх багштай тэгээд энэ чинь нөгөө олон хүмүүсийн хичээлүүд ордог. Багийн тий. Багийн хаваа. Яаж Нэг хүний ард их чинь доод нь 2 3 багш бай. Тэгээд одоо нөгөө нөлөөлж байгаа, дэмжиж байгаа гэх Эвент итгэж байгаа. Тэгэл ингээд бодхорж байгаа нэг хүний ард баг бодлон бараг 10 20 хүн. Тийм үү. Гэрүүл нь оролцсон болж байна. Тийм үү. Тэгээд тэр олон хүмүүсийг одоо туслах дэмжлэгтэйгээр бас юм амжилтуулж байгаа. Одоо бид нар ч ингэж яриад байгаа шүү дээ. Бүх ч нөгөө Монголын үндэсний юм гээд энэ чинь нөгөө манай соёл медиа хамгаална гэж яриад байгаа. Одоо залуучууд бүх үлийг гэж байгаа хүмүүст хандаж мессеж гэх юм уу? Залуу хүүхдүүдэд юу гэж мессеж өгөх юм бэ? Энэ гэхдээ одоо энэ чинь нэг талаараа эхэлж байгаа хүүхдтэй. Өв соёл. Тий. Тэгээд ямар ч байсан энэ өв соёл бидний цуснд байгаа. Татанд байгаа. Хизээч та устгаж өгөө болж байхгүй. Тэгэхээр дандаа одоо юу гэдгийг энэ үндэсний хамгийн сайхан сар болсон залуучууд нь энэ ч ганц харахад биеийн тулаан биш үү? Оюун санааны, биеийн хүчний айл болох одоо тэр эр хүнээс гарч болох бүхэл хамгийн сайхан чанар нь энэ үндэсний хөлтөр л одоо харж байгаа шүү. Ер нь тулааны спорт ч тий. Тий, тэгээд бусад спортоор ч гэсэн хичээлж байгаа хүмүүс ер нь дандаа л эрүүл чирэг. Тэгээд тэр оюун санааны хувьд ч гэсэн дандаа тийм чанга тий. Чанга сайн, төлөвшил сайн авдаг ч юм уу. Тэгээд дээрээс нь тэр чинь нөгөө гэр бүлийн суур хүмүүжлээс орно. Тийм болохоор ерөөсөө тэгээд би боддгийн шүү дээ энэ үндэсний бүхийн том дархлаач ерөөсөө дандаа л одоо сүргээр явах юм бол дандаа тийм сайхан шилэгдмэл тий. Тийм зүйл болохоор энэ үндэсний бүхийн маань спорт цаашдаа ер нь одоо манай залуус дүнэрхэд ялгаа авах үе дотроо бас тэр чинь нөгөө шалгарсан хүмүүс байж л тэр бүхэн тэгэл сайхан спортоор хүмүүжээл зөв хүн болоод
Дээрээс нь энэ чинь нөгөө нэг цаагаараа бас ер хүнийг бас сайхан том хүмүүжүүлж байгаа л да. Ямар ч одоо хүүхд ирээд тэр спортоор хичээллээ тэрийг одоо юу гэдгийг багштайгаа найз нөхдөд хичээсэн байгаа. Янз бүрийн юм нэг Аа нийгэм чинь хүн болно те. Нийгэмшээс гадна эр хүн болно гэдэг нь том зүйл. Тэр дараагийнх нь нөгөө амжилт үзүүлэх нь бол дараагийн. Тий, тусдаа те. За баярлалаа амжилт хүсье. За баярлалаа.